За, би өнөөдрийн бичлэгээр хэрхэн бичлэг хийх вэ гэж зааж өгнө. Нэгт энэ ийшээ энэ рүү ороод энэ хайлт хайлтыг дараад хинчэнэс хавдаа ингэж нэг бичээд ингээд ингээд ийм гарч ирнэ. Энийх нь энийг нь татчаарай. Энэ бүр хийн. Миний татдаг үл энэ. Энийг татчаарай. Энэ нэрээ тэгвэл энийг аль энийг татчаарай. Энэ бусдаас нь нэлээ аим шүү. Тэгээд би лав энийг суулгасан байгаа. Тэгээд одоо штэ энэ штэ энэ дээр дарах юм бол бичлэг чи эхэлсэн заяо. Тэгээд хань энэ дээр болохоор яан заяо. Дарах юм бол ингээд ийм юм гарч. Энд яах ч дарах юм бол зүгээр л энэ лугаар орно. А харин энэ энэ дээр дарах юм бол зураг шин дарж авна. Эрэг шин Google руу ч оруул. А харин энэ дээр дарах юм бол ингээд. За, тэгээд одоо ингээд энэ бичлэг оруулахын тулд биш нэг бичлэг одоо би нэг ингээ бичлэг оруулах бол энэ гурван нэг хэсэгтэй юм байгаа ч энэ дээр нэг дараад, тэгээд энэ YouTube дээр дараад, тэгээд энэ энэ дээр дарахдаа ингээд тайлбар нэмэгтэй дараад тайлбараа бичнэ. Ямар юмсан хвчлэн алдслаа гэж бичүүллээ. А тэгээд тоглоулах чиглэлт нэмэх юм бол үжигчдийг сонирхох юм бол юусгана. Харин байршуулах энэ түүний хүүхэд зориулсан хийсэн. Үгүй, үүний хүүхэд зориулаагүй гэж хийгээгүй, энэ хоёр зүгээр нэг шалмын байршил дээр дараад болчих. Тэгээ таны видео гарч ирнэ. Тий. Ингээд ингээл болж байгаа юм да. Ингээд бичих. Первый робот.